Сайн баруун авсан Арагшаанд дээрлээ дутууцсан. Урагшаа татлаа, хөлдүүлсэн, урагшаа татлаа, давлаа. Ховд аймгийн зэрэгс Мариат Монтэд констракшн компани, Булган өгөөж компани, Алдар спортын хороо зэвсэг түвшний 34 дугаар ангийн баг улсын ярцаг Баяр хүүгийн Батөлзий Баянхонгор аймгийн гарсан Батамгалангаар тав давлаа. За тавын даваанд унж байгаа аймгийн золтой авчид бол их харамсалтай л байдаг. Ардын хувьсгалын 100 101 жилийн ойн баяр наадамд долоо даван улсын заан болсон Бат-Өлзийн тухай сонирхолтой баримтыг хүргэе. Олон ястны өлгий Ховд аймгийн зэрэг сум Баатрын нурууны Өөрбил Бураа багийн нутагт 1992 оны 6 дугаар сарын 8-ны өдөр Баяр хүүгийн ууган хүү болж мэндэлжээ. Тэр бээр дороо гурван дүүтэй. Тэ. Би одоо 1992 онд 6 сарын 8-нд Ховд аймгийн Зэрэг суманд төрсөн. Тэгээ Зэрэг сум Бураа баг гэж одоо яг Зэрэг сумаасаа зүүн чанх зүүн тийшээ нутагладаг. Манай ээж аавын одоо өвөг дээдсийн одоо нутаг. Баяр хүү гэдэг айлын ууган хүү болж мэндэлсэн. Тэгээд доороо гурван дүүтэй ам бол зургуулаа өссөн. Малчин ардын гэр бүлд өссөн.